Сайн байцгаана уу? Драма олон ангит киноны гол дүрийн жүжигчин Туяагийн дүр дээр ажилласан Хонгорзул байна. Өнөөдөр би та бүхэндээ нэг шөнийн дотор үзээд дуусгах боломжтой цувралуудыг санал болгох гэж. Хэрвээ та сэтгэл зүйн триллер кинонд дуртай бол манай Драма олон ангит киног үзээрэй. За, энэхүү кино бол миний хувьд хамгийн анхны олон ангитай уран бүтээл байсан. За, тэгээд мэдээж зохиолоо уншаад чадах болов уу гэсэн айдас, эргэлзээ байсан. За, мэдээж эмэгтэй хүн талаасаа гоо зөө, амьдралын төлөөх тэмцэл, юуны төлөө амьдраад байгаа гээд дүрийнхээ шинж байдлыг гаргахыг маш их хичээсэн. Тэгээд амжилттай ажиллаж чадсан болов уу гэж бодож байна. Надад хүсэл мөрөөдөл, үнэ цэн, хувийн орон зай гэж байхгүй. Энэхүү киног маань үзэхийг хүсвэл Sky Media-гийн Монгол кино багц, бүх кино багцыг, харин Go Plus-ын Basic Plus багцыг тус тус идэвхжүүлээд үзээрэй. Аа харин та хөнгөн хөгжилтэй, сэтгэл догдлуулсан тийм цувралуудыг үзэхийг хүсвэл 2025 онд шинээр гарсан Love and the City болон Study Group мөн хуучны дурсамжуудыг сэргээсэн Reply 1988, A Hundred Memories цувралуудыг доор гарч байгаа зааврын дагуу идэвхжүүлээд үзээрэй. Баяртай.